Sky Media Video сангийн хүүхдэд зориулсан зэсний танин мэдхүйн болонгаас бүлээн авч үзээрэй. Анх 2006 онд олон нийтэд танилцуулагдаж байсан Twitter өдгөө дэлхийн хамгийн нөлөө бүхий цахим сүлжээнүүдийн тоонд зүү ёсоор тооцогдож байна. Дэлхийд даяар 330 сая хэрэглэгчтэй энэ сүлжээнд өдөрт 500 сая жиргээ нийтлэгддэг ажээ. Дэлхийн нийтийг хамарсан энэхүү сүлжээг монголчууд идэвхтэй ашигладаг бөгөөд 300 мянган орчим идэвхтэй хэрэглэгч байдаг юм. Нөгөө талаараа энэ нь олон нийтийн санаа бодлыг илэрхийлэгч, түүнд нөлөөлөгч нэгэн том хүчин зүйл болоод байна. Энэхүү нийгмийн цахим сүлжээг ашиглагчдад сай-сай хуурамч дагагч зарсан хэрэгээр Дивуми хэмээх фирмийг Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотын прокуророос шалгаж эхэллээ. Нью-Йорк хотын хуулийн дагуу хэн нэгнийг дуурайх, арга зайл хэрэглэх нь хууль бус бөгөөд Нью-Йорк Таймс сонины мэдээлснээр тус компани нь бодит хүмүүсийн хувийн мэдээллийг хулгайлсан хэрэгээр буруутгагдж байгаа ажээ. Нью-Йорк Таймс сонин өнгөрсөн бямгарагт тус компани талаарх нийтлэлд хувийн мэдээллээ алдсан гэх хүмүүсээс ярилцлага авсан байна. Дагагчдын тоогоо нэмэх хүсэлтэй хэрэглэгчдийн дотор алдартай жүжигчид, бизнес эрхлэгчид, улс төрийн зүтгэлтнүүд багтсан байжээ. Нийгмийн цахим сүлжээнд олон дагагчтай хэрэглэгчид олон нийтийн санаа бодолд нөлөөлөх чадвар өндөр болохоос гадна ажлын өргөн боломжууд нээгдэх, санхүүжилт босгох зэрэг олон давуу талуудыг эзэмшигчтэй бий болгодог учраас хэрэглэгчид ийхүү дагагчдын тоогоо нэмэх сонирхол өндөр байдаг юм. Дивумийн хэрэглэгчдэд 250 мянга хүртэлх Твиттерийн дагагч захиалах боломж олгодог бөгөөд энэ нь 12 ам долроос эхэлдэг аж. Мөн хэрэглэгчд нь лайкс, ретвит худалдан авах боломжтой юм байна. Шалгагдаж буй компани нь Pinterest, LinkedIn, SoundCloud болон YouTube зэрэг бусад нийгмийн платформуудад ч дагагч зардаг байна. Тэд энэхүү үйлчилгээг 200 мянга гаруй бизнес эрхлэгчид, алдартнууд, хөгжимчид, YouTube суваг хөтэлдэг хүмүүст үзүүлсэн хэмээн таамаглаж байна. Энэхүү нийтлэлд Twitter компани хариуч Дивумитай ижил төстэй үйлчилгээ үзүүлж буй тэдний бодлого, үйл ажиллагаанд бүдүүлгээр халдаж байгаа компаниудыг зогсоохоор ажиллаж байгаа гэдгээ илэрхийлжээ. Өнгөрсөн хугацаанд Twitter эдгээр асуудалд хангалттай анхаарал хандуулахгүй байна гэж шүүмжлэлд өртөөд байсан юм. Твиттер нь автомат хэрэглэгчдийн хүлэн зөвшөөрдөг хэдий ч тэдгээрийг худалдан авах, борлуулгыг хатуу хоригддог бөгөөд хэрвээ дагагч, ретвит, лайк худалдан авсан нь илэрсэн тохиолдолд тухайн хэрэглэгчийг төтгөлзүүлэх журамтай. Гэсэн хэдий ч хуурамч хэрэглэгчдийг баталхад хэцүү учраас практикт энэ журам бар хэрэглэгддэггүй гэдгийг New York Times өгсөн ярилцлагада Твиттерийн албаны их сурвалж дурдсан байна. Мөн тус сонины 90 сурвалжлах албаныхны мэдээлснээр Дивумийн дор хаяж 3.5 сая хуурамч аккаунттай бөгөөд эдгээрээс 55 мянга гаруй нь Твиттерийн жинхэнэ хэрэглэгчдийн нэр, нүүр зураг, гэрийн хаяг гих мэт хувийн мэдээллүүдийг ашигласан гэжээ. Уг асуудалд Твиттер компанич ихээхэн анхаарал хандуулж байгаа бөгөөд энэ төрлийн хууль бус үйл ажиллагаа явуулдаг компаниудын эсрэг идэвхтэй тэмцэж эхэллээ. Монгол улсад ч энэ төрлийн хуурамч хэрэглэгчийн нэрээр бусдын нэр төр, алдар хөндийг гутаан дормжлох, гүтгэх хандлага их ажиглагддаг бөгөөд ялангуяа улс төрийн сенсац даган өндрөө авдаг юм. Гэвч үүнийг хянаж шалгадаг, зарах үүсгдэг хүмүүс байдаггүй учраас улам бүр газар авах хандлагатай байна.